За бид Кандла үзэж дуусгаад Дожи руу орж ирж байна. За энэ Дожи ямар хэлбэр дүрстэй байдаг талаар ерөнхийдөө бүх Дожиг оруулсан эсхийн зургийг хийж өгсөн байна. За энэ Дожи бүхэн өөрөө байгаа хэлбэр дүрснээс шалтгаараад бас утга илэрхийлдэг юм шүү. За эхнийх нь болохоор нэмэх тэмдэгшг Дожи байна. А гэхдээ дараагийн хоёр нь болохоор хар цагаан үл ээлэг биеттэй энийг бас дожинд оруулж тооцдог. Дараагийнх нь cross and inverted cross гэдэг энэ хоёр төрлийн дожи байдаг юм байна. Дараагийнх нь long legged дожи буюу энэ урт шилбэтэй байгаач. За дараагийнх нь dragonfly дожи, gravestone дожи. За энэ дожинуудаа бүгдээрээ нэг үрчлэн үздцгээе. За эхний маань үзэх дожи нөгөө түрүү үзсэн нэмэх тэмдэг шиг нэг нь хар үл ялэг биеттэй нөгөөх нь цагаан үл ялэг биеттэй. Ерөөсөө дожи гэдэг бол бид мэднэ тийм үү. Энэ бух баавга хоёрын тулаан эд явагдаж байгаа үн дээшээ доош аль нь ч үеж магадгүй 50-50 тийм үү. Тэгэхээр бид нэр энэ дожи ороод ирсэн үед бол бас мөнгө оруулахгүй дараа нь ямар кандл бий болох нь гэдгээ шалтгаалж бас хүлээх ийм учиртай юм шүү гэдгийг бас хэлмээр байна. За ингээд энэ дожины хатлаар үзье. За энэ чартн дээр за эхлээд хэвлэ дүгнэлтээ уншия. Энэ чартн дээр дүгнэлт хийвэл тийм үү. Дараасан 3 дожины үн унах өсөх чиглэлийг 50-50 буюу яаж ч магадгүй гэж хүлээж бай гэсэн дохиог өгч байж ингээд бух ялж үний өсөлт явагдсан байна. За эсхэм рүүгээ харъя. За тэр бухын тулаам 1 дугаарт нь болж байна. Тэнд 3 дожи нөгөө түрүүний бидний хэлдгээр энд бол үн өрөөс яач ч магадгүй доошооч унж магадгүй дээшээч өсөж магадгүй гэдэг ийм 3 үдийн хүлээлт үүсээд ингээд энэний дараа gravestone гэдэг candle stick доош харсан алх шиг ийм candle stick орж ирээд ингээд энэ бүгдийн дараа 4 5 дахь өдөр дээрээс том үний өсөлт бий болсон байна. Бо нэг ясанда тэр дээр бух ялсан. Тэгэхээр энэ дожи ингээл ороод ирэхээр ерөөсөө л үн ингээл өсөө явж байгаа гинт дожинууд ингээл жижиг биетэй кандлууд ороод ирвэл нэг сэрэмжлүүлэг өгч байгаа гэсэн үг шүү дээ. За бүгд тээр ингээд дараагийн утсандаа шилжье. За энэ хүү схемэн дээр маань шилб урт богинттай дожинуудын талаар орж ирж байна. За энэ дээр зүгээр ахаа би сануулах үүднээс энэ хай гэдэг бол дээд төрсөн үн тийм үү ло гэдэг бол доод төрсөн үн дожи бол онгойсон хаасан нэг цэгт байдаг юм а гэдэг зүгээр A B C гэдэг ахаад нэг гяс давтчихъя гэж бодсон юм. За A нь тийм үү тэр дээд талд байна. 1 доллараар онгоогоод 1.20 болж дээшээ шилб үүсгээд доошоо 80 болж доод шилб үүсгээд ингээд 1 доллар дээр адилхан хаасан. За B нь болохоор 1 доллар дээр онгоогоод дээдлийн шилб богинохан байгаач. Тэгэхээр 1.10 муу тэр авд хүрээд доошоо огцом юм уналт үүсгээд 80 мөнгөнд төрөөд буцаад 1 доллар дээрээ дуусаад онгойсон хаасан үнийн төвшөө адилхан зөвхөн дээшээ доошоо явсан үнийн тэр тухайн өдрийн трейд арилжаа ни үнийн зөрүүнээс болж шилб урт бог нь болсон байна. За энд дожин дээр болохоор gravestone дожи гэдэг энэ дожин дээр болохоор үн 1 доллар дээр онгонгуудтал дээшээ огцом давхиал 1.20 болоод тэгээд ерөөсөө үн болохоор энэ доотлын хэсэг бүгд одоо зураас доошоогоо нэг өстө шилбгүй байгаа гоц. Тэгэхээр доошоо унахтаа бас 1 доллараас ерөөсөө доошоо унаагүй гэсэн үг шүү. Тэрвээ доошоо унсан бол доороо шилбтэй болчихно. Ингээ бүх доотлын үнийн төвшин маань 1 доллар дээр дуусгаад ийм дожинууд үүсгэжээ. Ингээж дожинууд маань хэлбэр дүрсээ олддог байх нэ гэдгийг үзүүлж байна. За бүгд ингээ дараагийн хуудсандаа шилжье. За энэ хүү чартн дээр дожиг бид нар ойлгодог тийм үү. Энэ дожи яг ямар одоо бид нарт зүйл хилээд байгааг гэдгийг одоо их сайн ойлгохдаг байхгүй бол одоо ямар их муу үр дагаврт хүргэдэг энэ чарт маань үзүүлж байна. За хэдүүлээ анхаарлын тэмдэгтээ тайлбараа уншия. Олон тооны дожи үнийн өсөлт явагдах үед бий болж байсан үнийг хүчээр барин хуурамч үнийн өсөлт явагдсан байж болжгүйг буцан эрчтэй үн унснаар
харж болох юм гэж байна. За энэ дээр бүгдээрээ харъя. За тэр доод талаас тийм үү? Үн нэг 1 доллар 58 тийм үү? 60 байх үеэс дээшээ 2 доллар 10 хүртэл энэ дээд ногооноор үтсэн үнийн өсөлт 31%. 2-7 онгийн хугацаанд явагдаж байна. За мафи гэвчихсэн энийг тайлбарлах гэж байна. За одоо ингээ харахаар юусэд үн дээшээ ингээд 2-7 онгийн хугацаанд өссөн ч гэсэн айгүй олон төрлийн дожинууд орж ирсэн байгаа үстэй. Жичгэн биеттэй а кандл нь ч гэсэн өөр юм том биеттэй кандл бас их ховортой. Энэ маань нөгөө бух тийм үү? А одоо баага хоёрын тулаан явагдаад А тэгтээ ерөнхийдөө бол баавга бухтаа бол шүү дээ. Ан маань үзэл яваад байгаа байхгүй юу? Энд тэгтээ нэг тийм хуурамч маягаар тийм үн өсөөд байна. Үнэхээр үн өсөж байгаа бол өдөрт тийм урт биетэй том том кандлууд орж ирэх ёстой байхгүй юу? Энийг одоо хуурамч үнийн өсөлт гэдэг нь одоо цаанаас нь зохион байгуулсан одоо мафия гэдэг үгээр илэрхийлсэн байна л да. Энэ бол улсуудын зохион байгуулалттай өсөлт явагд хийгээд за тэр яагаад тэр улсууд ингэж хуурамчаар өсөхсөн хэр зарах зорилготой энэ дэр өсөгсөн байгаа хөө. Одоо энэ дэр улаан тэр кандлууд орж ирж, доор нь тайлбар байна. Үний уналт 30% 2 хоногт болж. За энэ дэрээс бүгдээрээ харъя. 2-7 хоног тийм үнийг ингэж хүчээр өсгөнгүүтээ 2 хоногийн дотор зараад их хэмжээний заралт үүсгээд нэг ёсондоо хүмүүсийн 2-7 хоногийн үн өссөн энэ их хөдөлмөрийг 2 өдрийн дотор буцаагаад байхгүй болгочихсон байхгүй. Ерөөсөө бид нэр дойжинуудыг ингэж тайлж нарийн уншиж тийм үү энэ кандлуудын учрыг ингэж зөв ойлгохгүй бол бид нар өөрсдөө магадгүй бид нар 1 доллар 80 май дээр ч юм уу үн өсөөд байнгээд энэ дойжинуудын учрыг сонсохгүй орцсон хүн бол буцаад ингээд алдагдлаа 2 хоногийн дотор ийм их хөвийн алдагдал 30% алдна гэдэг чинь бас харамсмаар шүү дээ. Орхно гэдэг энэ дээр зүгээр сэрэмжлүүлэг маягаар энэ chart candlestick энэ дожинуудын бас нарийн ширээнийг ингэж ойлгохгүй бол бид нэр хор нөлөө биднэрт бий шүү гэдгийг хэлж байна. За бүгдээ дараагийн хуудсандаа шилжье. За энэ хүү chart маань за бид нэр spinning top гэж candle үтсэн тийм үү? А тэгвэл эн long legged doji гэдэг нөгөө талд байгаа энэ хоёр маань хоёулаа адилхан утга илэрхийлдэг. Яагаад гэвэл бид нар мэднэ spin top бол тэр дунд нөгөө бух баавга хоёр байлдаад үн хайшаа явах нь ерөөсөө мэддэхгүй байгаад тийм 50-50 гэж үздсэн тийм үү. Тэгэхээр энэ талд мөн адилхан 50-50 буюу одоо үн хайшаа явах нь мэддэхгүй ийм кандлууд ороод ирвэл бас л хүлээлт бид нар үүссэн. Ус одоо хүлэн гэсэн үг шүү дээ. За яг зүгээр лег гэдгийг тийм үу ийм сайхан урт хөл гэдэг утгаар нь бас ойлгож болно гэж эмгтэн хүний хөлний зураг тэнд байна. За spinning top гэдэг дээр хар өнгөтэй тэр хүний тархин дотор баавга харагдаж байна. Цагаан өнгөтэй нь bullish буюу бух тийм үү үн өсхийг илэрхийлдэг ийм кандла. За бид нар эхэлсэн дууссан гэдэг юмнуудыг бүгдийг нь мэднэ. Дээд хэсэг бол үн хүрсэн дээд зэг доодх нь үн унсан тэгээд хаасна одоо тэнд би харуулсан байна уу жижигэн биеттэй байгаа үйл ялэг энэ маань бас хар өнгөтэй бол эхэлсэн дээрээ дууссан доороо нөгөө л нэг улаан кандлтай адилхан эхлээд үний үйл ялэг унаад дуусах цагаан бол эхлээд үн дуусахтаа үйл ялэг өсөөд дуусжээ гэдгийг харуулж байгаа. За зургийн ажиглаа бүгдээ дараагийн хуудсандаа шилжье. За энэ схем дээр буюу энэ чартн дээр нөгөө long legged doji буюу одоо урт хөлтэй ч гэсэн урт шилвтэй ч гэсэн болно. Энэ doji маань чартнд яаж ордог талаар үзүүлж байна. За зөвхөн одоо нөгөө нарийнхын зураас буюу яг үн эхэлсэн дууссан цэгний адилхан эхний энэ doji маань тэр дээр байна. Чартн тэгж ордог юм байна. За дараагийнх нь хоёрдох нь тэр 2 доллар 80 гэсэн дээр хараараа байна. А дараагийнх нь тэр дээр байна. Зүгээр энийг би чартнуудад ингэж одоо бусад кандлтуудтайгаа кандлстикүүдтэйгаа нийлж ингэж ордог юм аа гэдэг бид нар энэ дотроос бас ингэж харж ялгаж салгая шүү гэдгийг хэлж байна л да. За энэ хүү схемэн дээр энэ хоёр маань яг хоёр адилхан доож. Тэгтээ нэг нь дээшээ харцсан нөгөөх нь доошоо. Нэг ёсондоо хадаас шиг ус. Дээшээ харцсан хадаас а нөгөөх нь доош харцсан хатаас энэ хоёр дожи маань хоёулаа өөр нэртэй эсрэг тесрэг утга агуулдаг
За нэгдүгээрт нь Dragonfly Dodge. Dragonfly гэдэг бол нэг тийм шавж байдаг шүү дээ, нисдэг. А нөгөөх нь болохоор Gravestone Dodge юу? Нэг Gravestone гэдэг маань оршуулгын чулуу гэсэн үг шүү дээ. Тэгэхээр их муу юм бэлэгддэг ийм учиртай Dodge юу ахна. Тийм үү, нэг нь нэг дэшээ тэнгэрлүүд дүүсэн амтныг илэрхийлж байгаа. Нөгөөх нь бол ерөнхийдөө тийм үү, талигаачдын асуудлыг тэр чулууг илэрхийлдэг бахан. За тэр зураг бид нар түрүү үзсэн. Сэргээх үүднээс. За 1 доллар дээр онгойсон байна тийм үү. Тэнгүүтээ доошоо унаад 80 мөнгө хүрээд гэдэг маань энд баавга ялалт байгуулад нэг осондоо баавга бухыг ялж үнийг доош нь унгаангууд бух буцаж довтолгоо хийгээд үнийг 1 доллар руу аваачаад 1 доллар руу хүргэсмээр энэ маань ямар утгатай гэхээр ерөөсө үн унсанч хамаагүй тийм үү, зах зээл дээр бол эрэлт тасар их байна. Энэ үнний уналтыг ашиглаад эрэлт хүмүүс хүлээж заадаг гэс аваад аваад үнийг нь дээш нь өсөгчлөө гэдэг учраас энэ маргааш энэс цааш үн өсөн шүү гэдэг. Тэгэхээр бид нар ийм доожинууд ингээл орж ирж байгаа. Одоо ялангуяа энэ доож тийм үү, ингээл ёроолын үеэр буюу одоо үн өсөж явжгаад унсан ийм нөхцөлүүдэд одоо орж ирвэл их одоо үн өснө гэдэг энэ зүйлийг их сайн хэлдэг. За магадгүй бид нар хаймер гэх кандл үзсэн алах шиг тийм үү, тэр хаймер кандлтай бас их утга бий бол их төстэй тийм хүчтэй бас үний өсөлтийг илэрхийлдэг ийм доожи гэж үздэг. За Gravestone доожи гэдэг бол үн дээшээ хүрлээ нэг коридор. За буцаад 1 доллароос эхэлсэн үннээсээ дууссан үннээс өрөөс унаагүй нэг шугаман дээр байгаа. Хэрвээ унсан бол доороо бид рүү шилэвтэй болчихно гэж хэлсэн. Энэ бол маш bearish chart. Яагаад гэвэл үн өсөх гэж оролдоод 1 доллар 20 дээр хөрөнгүүд өрөөсөө тэр зах зээл дээр нийлүүлэлт ихсээд хүмүүс учир зүггүй зараад нэг усанда баавга яалаад ингэ үнийг буцаачиж байгаа учраас маргааш нь улсууд энэ үн өссөн ч одоо ахиж арахгүй юм шиг, ягаад гэвэл энэ үнийг буцаагаад унахчаад байна гэдэг юм. Зах зээлийн тийм хардтал сэрдэлт нэг ёсонда улсууд бас энэ анхны үнийн өсөлт яаж 1 доллар руу буцааж дарагцсныг харсан учраас айц төртөлдөө ийм нөхцөл. Ийм учраас энэ бол энэ оршуулгын чулуу шиг бас их муу зүйл илэрхийлдэг ийм доож байх нэ. За ингээд зургийг ажиглаад дараагийн хуудсандаа шилжье. За энэ хүү чартэн дээр нөгөө Dragonfly Dodge маань ямар мундаг үүрэг оролттой нь харагдаж байна тийм үү. Үн тэр дээрээс огцом уналт үүсээд орж ирэнгүүт тэр доод талд харж байгаа Dragonfly Dodge орж ирсэн багууд тэнгүүд буцаагаад үнийг өсгөх бас нэг том шалтгаан болж өгсөн байгаа байхгүй. Тэгэхээр энэ Dragonfly Dodge гэдэг иймэрхүү одоо паттерн гэж бид нэр давтамжтай тиймэрхүү шинж чанартай чартэн дээр бол бид нар хүлээж байгаа энэ Dragonfly юм уу тийм үү, бид нар нөгөө Hammer Candle гэж үздсэн иймэрхүү одоо үн буцаж иргэн гэдэг дохио өгсөн candle юм уу Dodge-нуудыг хүлээж байгаа. Одоо жишээл яг энэний өмнө олон Candle Dodge байгаа ч гэсэн Dragonfly байхгүй байгаа өстэй. Тэр энэ Dragonfly орж ирсэн учраас энд хүмүүс мөнгөө оруулаад энэ ерөөсөө нэг ясандаа үн бол ёроолтой хүрчээ гэдгийг энэ Dragonfly илэрхийлж байгаа байхгүй. Ийм утга учиртай зүйлээ ингээд ямар ч гэсэн бид нар энийг давтамжтай маягаар ингээд яриад байгаа маань бас зарим улсууд шүмийг шууд хүлээж авдаг байхад зарим нь бас 2 3 хилүүлж ийж, ягаад гэвэл энэ маань бидний өдөр тутмын юм амь амьдралаа одоо ашигтай байх үгүй юу гэдэг энэ шийдлийг гаргахад энэ чарт гэдэг энэ кандлуудын дожинууд их үүрэгтэй учраас би нэг мөрсөн анханаас нь ойлгуулчих ил гээд байгаа юм шүү. За ингээ бүгдээ дараагийн хуудсанда шилжье. За тэгвэл энэ чартэн дээр одоо тэгвэл Gravestone буюу оршуулгын чулуу гэдэг дожи маань. За одоо бид нар харж байна. Бараг тайлбарлалт хэрэггүй. Үн доороо сайхан өссөн явж ийж тэнгууд яг тэр ороо дээр уулын ороо гэж байдаг юм овоо шиг тийм үү. Тэр ороо дээр суудсан багууд энэ Gravestone Dodge. Ингэснээс болоод үн уналтанд орох юм бас нэг том шалтгаан тэр дээр
болцсон байна. Одоо ингээд бид нар жишээлбэл төр доороос 1 доллар 125 ч юм уу те. Энийг одоо 1 доллар ч юм 10 мөнгө ч юм уу гэж тооцлоо гэдэг мөнгөө хийж ийлээ. Ингээд үн сайхан өсөө явж ийлээ. Гинт тийм үү? Энэ доожи ингээд ороод ирэх юм бол тэр өдөртөө зарж амжаагүй бол маргааш нь бол ерөнхийдөө бол зар оруулсан мөнгөнийхөө ашиг гарсан юм бол тийм үү? Үндсэн мөнгөө гаргаж аваад ашигаа бүр болохгүй л үлдээгээд өөрийнхөө эрсдлийг багасгаад явах учиртай юм шүү гэдгийг бас хэлмээр байна. За ингээд бүгдээрээ дараагийн хуудсандаа шилжээ. За одоо энэ чинь шинэ хичээл орж ирж байна. За бид нар candle, doji гэдэг зүйлүүдийнхаа хоорондын ялгааг за мөн ямар ямар төрлийн тийм candle-уд, doji-нууд байдгүй гэдгээ үндсэндээ үзээд дууслаа. За тэгвэл нэг чухал юм одоо шинэ хичээлийн маань гол нь энд орж ирж байна. Ганцаараа candle, ганцаараа doji яг төгс төгөл төр утга бас илэрхийлж чаддаггүй ихэнх тохиолдолд. Тэгэхээр энэ candle дээр нэмэх нь doji буюу тэнцүү doji candle. Тэгэхээр энэ doji candle хоёр маань нийлжээж бүр их бас тийм төгс төгөл төр магадлалын өндөр тийм төвшинг бүрдүүлдэг байхгүй юу? За тайлбарын уншия. Candle doji-г нийлж ирээдүйн үнийн өсөлт бууралтын талаар илүү бодиттой мэдээлэл өгдөг гэж байгаа байхгүй. Тэгэхээр одоо бид нар энэ candle doji хоёрын хооронд нийлүүлээд хэлбэр дүрсээр нь тийм үү төрлөөр нь ингээд энэ маань үн өсөж буурахад эдгээр маань яаж нөлөөлтийн гэдэг үүсэх гэж байна. За ингээд бүгд дээр хичээлдээ оръё. За ерөөсө candle doji гэдэг маань ингэж нийлвэл ийм байдаг гэдгийг энэ дээр харуулж байна. Жишээлбэл нөгөө бүтэн биетэ том марабусу candle ороод ирлээ. Дээр нь жижигхэн doji ороод ирлээ. Тэгвэл энэ үн унаа гэдгийг илэрхийлдэг байна. Яагаад гэвэл бүтэн биетэ том candle орж маргааш нь нөгөө бух баавгай хоёр маань тэр байлтчихж байгаа учраас энд үнний өсөлт явагдаад дуусчихжээ гэдгийг илэрхийлж байгаа байхгүй юу? За энэ жижигхэн doji-ийн энэ марабусу candle-ийнхаа одоо хажууд нь ороо дээр нь тийм ингэж орж ирвэл энд бид нар бас за эндээс зарах тийм асуудлаа одоо бодолцох нь вэ шүү дээ. Зардггүй маа гэхэд ямар ч гэсэн өөрийнхөө оруулсан үндсэн мөнгөө л гэж би их яриад байгаа. Үндсэн мөнгөө бариад ашигаараа цааш нь тоглох бол их учиртай шүү дээ. За тэгвэл long black candle орж ирээд одоо нэг ёсондоо hard marabouzu орж ирээд дараа нь doji ороод ирэхэд одоо тэгвэл бид нар харж байна. Нөгөө marabouzuга тийм үү дангаар нь ийм цагаан өнгөтэй одоо ногоон өнгөтэй болвол дээшээ тийм үн явдаг гэж үзчихсэн бол доожи ороод ирэхэд эсрэгээрээ үний уналтыг илэрхийлдэг болчихсон. Хар кандл яг алга ганцаараа энд урт бийтэй марабусу одоо ирээдүйдээ дараагийн өдөр үн унах тохиог өгдөг бол жижигхэн одоо доожитой ороод ирэхэд тийм үн өсөхийг илэрхийлдэг байна шүү. Одоо жишээлбэл хар дээр нь доошо унаад тийм маш их зараа үүсээд ингээ хар кандл үүсчлээ. Маргааш нь доожи гэдэг мань ахаа тэр доор бух баавгай хоёр манд байлдаад нэг ёсондоо иннээс доош үнийг бол бух унахгүй гэж байлдаад ингээ маргааш нь үн буцаад өсдөг. За хэдүүлээ энийг чартан дээр илүү ойлгомжтой болох үднээс харъя. За схемэ жоохон ажиглаа тэгээд дараагийн утсандаа шилжье. За энэ хүү чартан дээр нөгөө Марабузу ганцаараа үнийг өснөө гэдэг хамгийн сайн тэм дохоог өгдөг маань нэг доожи дээрээ авангууд бүр эсэргээрээ үнийн уналт илэрхийлчихэж байгаа штэ. За тэгвэл яг тэр чартан дээр хамгийн эхэнд за ингээд том биетэ ногоон оо марабусу шаху юм урт биетэ кандл ороод иржээ. Яг энэ дээдлтэн дөнгүүд нөгөө тэр доожи маань суудсан байгааз суудсан буюу бий болцсон. Ингээд үн доошо унжээ гэдгийг харуулж байна. Тэгэхээр бид нар ингээд одоо үн өсөөл явж байгаа нөгөө доожи маань тэр дээр ороод ирвэл ерөнхийдөө үн унахнаа гэдэг энэ дохоог өгж гин гэж ойлгох нь байна шүү дээ. За хажуу талд нь үн тэр урт цэнхэр. За цэнхэрч байж болдог ногоо маань ерөөсөөл улаан л биш болвол тийм үу ийм их бие цэнхэр ногоон цагаан байх юм бол бид нар одоо марабусу буюу бараг л ийм бүтэн биетэ урт кандл байна гэж ойлгох нь. Ингээ хажуу талд нь яг нөгөө доожи маань ороод ирж тэнгууд үн ингээд унчиж. Тэгэхээр энэ
паттерн буюу энэ одоо шинж тэмдгийг үргэлж анзаарч явах бид нар хэрэгтэй. Авсан хувьцаа чинь үнэн өссөн бол маргааш нь ямар кандло, ямар дожи орж, иймэрхүү дожи үсвэл одоо хаахаас нь өмнө ч юм уу зараад тийм үү? Бас алдагдал үүсч магадгүй гэдэг утгаар ашиг олсон бол тэрийгээ төвчээ таах хэрэгтэй юм шүү гэдгийг хэлэх гэсэн. За ингээ бүгдээрээ дараагийн хуудсан шилжье. За энэ дээр нөгөө ганцаараа үний уналт илэрхийлдэг Marabouzo буюу энэ урт бийтэй Candleman доороо ичхэн дожи авангуудаа эсэргээрээ тийм үү. Үн өс нь болоо хувирчихж байгаа шүү дээ. За тайлбарын уншия. Энэ Morning Star Doji тийм үн дүр нэмэх тэмдгийн Morning Star Doji гэдэг шүү дээ. Би болсон үний ирээдүйн өсөлтөнд нөлөөлсөн байна гэж байна. За ингээд үн унлаа. Яг тэр дотоод Morning Star Doji би боллоо. Тэнд тэнгууд нөгөө бид нар анхаарад энд худалдаа авсан бол энийг best price буюу ашигтай одоо нэв худалдаж авах буюу бид нар энэ хувьцаа руу нэвтэрж орох юм ашигтай нөхцөл тэнд үүслээ гэж үзэх юм байна. За ингээд нөгөө тийшээ харъя үн өслөө. Тийм үү? Энд тэгэхээр энэ дожи маань ингэж нөлөөлдөг байх нэ гэдгийг нь таруулж байна. За хажуу талд нь энэ нэмэх тэмдэг буюу одоо энэ дожи маань доор нь хажуу нь хаанч үүссэн байсан адилхан утга бас илэрхийлнэ. Тэгэхээр ингээд хар юм уу одоо улаан кандл давхаа ороод ирлээ. Түнгүүд бид нар маргааш хажууд нь ямар кандл юм эсвэл дожи үүсэх нь дожи үүсвэл одоо яг нь Morning Star гэдэг юм уу яг нэмэх тэмдэг шиг энэ дожи үүсэх юм бол бас авах тохио өгч байна да гэж ойлгох нь байна. За бүгдээрээ ингээд дараагийн утсандаа шилжье. За одоо бид нар star position гэж байгаа. Оддын одны байрлал юм уу тийм үү? За энэ маань ямар учиртай юм бэ гэхээр the candle-лууд хоёроороо нийлүүл тийм үү? Нэг тийм тусгай байрлал буюу одоо тусгай шин чанар илэрхийлдэг бахан үн өсхүү буурхүү гэдгийг хоёроороо нийлжээж. За энийг бүгдээрээ илүү ойлгомжтой болох үднээс дараагийн чартан дээр үздцгээе. За энэ чартан дээр хоёр янзын star position гэж байдаг юм байна. За эхнийх нь одоо тэр баавганы зураг буюу bearish тийм үү үн уннаа гэдгийг яаж илэрхийлдэг вэ гэхээр урт биеттэй цагаан кандлын дээд талд жижиг биеттэй хар кандл орж ирэх юм бол үн он буюу bearish ийм паттерн ийм шинж тэмдгийг шинж байдлыг үүсгэдэг байна. За доотлын чартан дээр харж гэн. За эхлээд тайлбарын уншия. Spinning tops candle. Тэр дээд талд байгаа маань spinning top гэдэг кандл шүү дээ. Хар маань. Энэ бол үн унах шалтгаан болсон байна гэж энэ чартан дээр. За харъя. За ингээд урт биетэй цагаан кандл эхний өдөр бий болж дараагийн өдөр нь spinning top гэдэг кандл маань би болсон байна. Ингээд энэ маань үн унах шалтгаан болж. Тэгэхээр энэ урт биетэй spinning top хоёр нийлжээж тэр star position гэдгийг үүсгэдэг байна. Star position өөрөө bearish буюу үн унах, нөгөөх нь bullish үн өснө гэсэн хоёр янз хэлбэртэй буюу хоёр төрөлтэй байдаг байна. Star position маань. За дараа нь бухны зураг bullish буюу үн өснө гэдгийг энэ хоёр нийлжээж бас энэ star position гэдэг зүйл нийлж ийж бий болгодог бахан хар том кандл байна тэнд одоо хар Marabouzo кандл тийм үү доотлолт нь spinning top гэдэг жижиг биеттэй кандл орж ирлээ. За яг сум доошо явла тэнд үзүүлж байна. Урт биеттэй том биеттэй одоо улаан өнгөтэй буюу хар өнгөтэй байж болно энэ Marabouzo кандл орж ирлээ. Дараа нь жижигхэн spinning top орж ирлээ. Ингээд үн дээшээ өсчээ гэдгийг бас харуулдаг байна. Тэгэхээр бид нар ингээл урт биеттэй хар кандл, улаан кандл бидний одоо сонирхч байгаа хувьцаанд дээр ороод ирэхэд маргааш нь ямар кандл болох нь вэ? Энэ жижиг spinning top гэдэг энэ жижиг биеттэй кандл ороод ирэх юм бол бид нар бас мөнгөө хийж болох ийм вариант үүсдэг юм байна гэдэг энэ харуулсан байна. Зургийн ажиглаа бүгдээрээ дараагийн хуудсандаа шилжцгээе. За дараагийн position маань харами гэдэг нэртэй байх нь. За харами position ямар байдгийг чартан дээр үзье бүгдээрээ. За харами position маань мөн урдын адил одоо нэг нь bearish нөгөөх нь bullish гэдэг хоёр янзтай хоёр төрлөөр энэ харами position
байдаг гэдгийг бид ойлгох нь. За эхнийх нь баавгааны зураг байгаа буюу үн уннаа гэсэн юм. Бэр шарами position доор байна. За энэ яаж орж ирж байгаа нөхөр? За тэр голд урт бийтэ Марабусу маягийн ийм кандил орж ирлээ. Хажуу талд нь spinning top гэдэг энэ жижигхэн кандил орж ирлээ. Энэ бол хар өнгөтэй чөөж болно, улаан өнгөтэй чөөж болно. Ингээ энэ хоёр нийлжээж энэ харами position-ыг үүсгэснээр энэ үн унах бас нэг шалтгаан болсон байгаа байхгүй юу? Ингээ бид нар харж байна улаан зураас, сумтай зураас доошоо зааж үн унсан гэдгийг илэрхийлж байна. За тэгвэл яг хажуу талд нь одоо бид бухны зурагтай буюу bullish харами position ямар байдгийг ихэр хар candle тэг spinning top гэдэг юм жижиг candle. Энэ spin top-ын шилб нь уртж байж болно тийм үү. За тэр доор сум цагаа орж ирж байна. Улаан өнгөтэй том Marabouzou candle орж ирлээ. Хажуу талд нь spinning top буюу жижиг биетэй урт шилбтэй candle-ийн шилб нь бол урт богино байж болно гэж хэлсэн. Орж ирлээ. Ингээд үн маань алгуурхан дээш өссөн байна. Тэг энэ байрлалуудыг бид нар их олон биш хэдхэн юм байрлал байгаа. Энэ байрлалуудыг бид нар бас мэддэг тийм хэрэгэлдэг болчих юм бол бас бид нарт нэг зэвсэг болох нь байна шүү дээ биднэрийн. За зурга бүгдээрээ ажиглаад дараагийн утсанда шилжчихье. За дараагийнх маань bullish kicker and bearish kicker. Нэг ясанда энэ маань kicker гэдэг position байх нь шүү дээ. Хоёр янзын bullish буюу bearish гэдэг. За энэ kicker position энэ хоёр position ямар байдгийг chart-ын дээр бүгдээр үзцгээе. За 1-2 эхнийх нь bullish kicker. Яадаг вэхээр 3 хар candle орж ирж байгаа. Энэ улаан ч байж болно. Ийм 3 хар candle ороод ирлээ. Тэрний маргааш нь тийм үү 3 хар кандл манд 3 өдөр дараалаад гэсэн үг шүү дээ. Тэнгүүд энэ 3 өдрийн дараа энэ том бийтэ Марабусу цагаан ногоон ийм кандл ороод ирлээ. Тэгвэл үн өсдөг байна. За ингээд бид нар чарт анзаар явж байгаа ийм 3 улаан юм уу хар кандл ороод ирвэл 3 дахь тийм үү тэр кандл орж ирсэн өдөр яг үнний тамгийн доод цэгт нь худалдаа авч чадах юм бол дөрөвт өдрөөс үн өсөх юм магадлал маш өндөр байдаг байх. Тэгэхээр бид нэр ингээл чарт анзаараа явж ятл ийм 3 кандлтай өдөр 3 дахь кандл дээр бас баг зэргийн мөнгө оруулаад а мэдээж зөвхөн кандл хараад мөнгөө хийнэ гэдэг бол утгагүй шүү дээ. Бид нэр их судалсан тийм үү. Авъя гэсэн сонирхсан компаниудын хувьд ийм одоо чартны хэлбэр төрс нөхцөл байдал үүсэх юм бол бид хөрөнгөө бас энэ 3 кандил дараа хийж болно. За яг нөгөө талтаа эсэргээр bearish kicker гэдэг бол хоёрт нь ийм 3 цагаан кандил Marabouzou ийм 3 ногоон кандил орж ирсний маргааш ерөнхийдөө бид нар зарж эхлэх 3 дахь кандилын өдөр бол бас зарах тийм үйлдэл хийж эхлэх нь байна шүү дээ. Үндсэн мөнгөө бүр ядаж гаргаж авах. Яагаад гэвэл маргааш нь бид нар энэ bearish kicker гэдэг энэ position-ыг ямар байдгийг мэдж байгаа учраас дөрөвт өдрөө бид нар ерөнхийдөө гадралж яах гэсэн үн унах нэ гэдэг тийм хар кандл бий болно гэдгийг. Тийм учраас энэ маань ингэж ярьж байгаа бас нэг чартны хэл яриа шүү. Бүгд энийг сайн ойлгох хэрэгтэй гэж хэлэх гээд байна. За бүгд эрэ зурга ажиглаад дараагийн хуудсан шилжье. За хэдүүлээ эхлээ гарчгаа унши арилжааны шийдвэрээ гаргахад надад их нөлөөлдөг chart pattern буюу энэ chart-ны юм нөхцөл байдал одоо хев шинжүүд. Тэгэхээр би одоо яг нөгөө нэг зангитай хичээл буюу бид нар одоо candlestick нөгөөтх нь доожийнхаа үсээ дуусч байгаа. Ийм учраас би яг ямар байрлуудад одоо position-уудад гэж байгаа ш түрүү надад одоо илүү их ашигтай юм шиг санагддим бэ гэдэг би одоо багцлаа та бүхэнд үзүүлээд тэгээ самбар дээр тэрийг нэг үрчлэн бас нэг гяс гяс заагаад явчихъя гэж бодож байна. За бүгдээрээ дараагийн утсанда шилжье. За энэ хүү схем маань хамгийн их одоо өргөн хэрэгэлдэг миний болоо бусад хүмүүсийн ийм chart pattern буюу ийм нийтлэг шинж чанаруудыг хоёр хувааж
үзүүлсэн байна. 1 дугаарт нь үн өснө буюу бухны зурагтай, 2 дугаарт нь үн буюу баавгай бэрэшийн баавгайны зурагтай. За эхлээд дээдлийн 1 дугаархаа толгойг уншия бүгдээрээ. Bullish candle stick pattern. Үн өсөж болцгоо гэдэг тохиолдлыг өгдөг нийтлэг давтамж буюу шинж чанарууд. За энд бид нэр ихэнд нь involving гэж үзэж байна. Энэ маань болохоор жижигхан хар candle эхний өдөр spin top гэдэг candle ороод ирлээ. Араас нь Marabouzo буюу энэ том биетэй candle ороод ирлээ. Энэ маань үн өсөхийг илэрхийлдэг баг. Яагад вэл бух баавга хоёр эхний өдөр байлдаад дараагийн өдөр баавга яллаа гэдэг тэр том биетэй candle-аар илэрхийлж. За дараагийнх нь hammer тийм үү алах. Энэ бол маш хүчтэй үний өсөлтийг илэрхийлдэг. Ялангуяа үн унжгаад ёроолд ороод ирвэл. За дараагийнх нь бид нар үзсэн харами. За дараагийнх нь Persian гэд энэ болохоор эхний өдөр юм хар юм уу улаан том биетэй Marabouzo candle ороод ирлээ. Араас нь дагаад bullish юм цагаан эсвэл ногоон candle ороод ирлээ. Ингээд үн өсдөг. За doji-г би аль альанд нь хийж өгсөн. Яагаад гэвэл doji 50-50 тийм үү 50-50 үн яач ч магадгүй гэдэг утгаар энэ doji ингээ ороод ирэхэд хүмүүс бол их анхаарлаа тавьдаг. Маргааш нь ямар candle үүсэх нү гэдэг тэ. За хоёрдугаарт нь bearish candlestick pattern энэ бол үн унаж болжгүй гэдэг дохойг өгдөг нийтлэг давтамжууд. За яг адилхан дээр involving гэд тэр дээр хар candle орж ирж байсан бол жижигэн одоо энэ цагаан candle spinning top жижиг candle орж ирсний дараа буюу маргааш нь энэ хар candle ороод ирэхэд үн унах нэ гэдэг юм bearish буюу ийм дохойг өгдөг бахан. Дараагийнх нь шүүтэн стар нөгөө яг хаймрын манд доошоо харуулсан хэлбэр. Тэгтээ энэ маань улаан эсвэл хар өнгөтэй байдаг. Энэ бол үн үн гэдэг шууд хилэрхийлдэг. Ялангуяа уулын ороо дээр овоо гэдэг шиг бид нэр яриад байгаа ш. Тэгээ суудсан бол эдтэй мөн асуудал үүсгэн шүүтэй. За дараагийнх нь харами бид нэр төрөө үтсэн. Урт цагаан юм ногоон кандлын дараа хар юм улаан юм жижиг спин топ кандл орж ирэхэд үн ундаг а гэж. За дараагийнх нь dark cloud cover гэдэг. Энэ бол бас шинэ position. Тэр персийн үндсэндээ эсрэг. За ногоон юм цагаан өнгөтэй Marabouzo кандл орж ирлээ. Маргааш нь үн үйл ялыг өсмөр шинжтэй болж ирэнгүүтээ хар кандл юм улаан кандлаар дуусчихаг. За энийг болохоор үн унаа гэж хүмүүс үздэг. За мэдээж доожи 50-50 яаж ч магадгүй гэдгээ хийж өгсөн. За эдгээр хоёр дахь хэсэг бол үн уналтыг илэрхийлдэг. Нэгдүгээр нь үнийн өсөлт тэр магадлалыг хэлж өгдөг. Ингичгээр яг үн өснө гэсэн үг ш. Магадлал маш өндөртэй болж байгаамаа гэж байгаа. Тэгэхээр бидний авч байгаа хувьцаанд тийм үү эдгээр кандлууд нэгээрээ юм уу хоёроор ингээд ороод ирэхэд бид нар зарах уу авах уу гэдэг бас шийдлүүдтэй дээ. Цаг тухайд нь сайн энийг мэддэг болсны өвчин тийм гарах боломжтой гэдгийг хэлсэн байна. За бүгдээрээ ингээд самбар дээр ихэвсэн зангтай хичээлүүд би гол гол жохон жохон юмнуудыг тайлбарлаад энэ кандлистик энэ доожиныхаа хичээлийг дуусгаж шинэ хичээлд оръё. За энэ зурга бүгдээрээ жохон ажиглачих. Ингээд самбар руугаа орох гэж байна. За дараагийнх нь person pattern. За энэ бол зөвхөн bullish. Зөвхөн bullish. Нөгөөдүүл нь bullish болон bearish гэж хоёр янз байсан шүү дээ. Тэгэхээр энэ pattern нь бол зөвхөн bullish. Энэ яад түүхээр за ингээд энд гинт үн унаа явж байтал энэ их том биетэй Marabouzo хар юм уу эсвэл улаан кандл ороод ирнэ. Тэнгүүд дараа энэ ногоо юм уу цагаан кандл ороод ирнэ. Тэгээ энэ хоёр ингээд нийлээд ёроолд ороод ирэхэд бид нар үн өсөх нэ гэж ойлгож энд бид нар авах тийм үү ийм шийдэлд бас хүрч болдог. За энэ маань ганц шийдэл. Энэ хоёрыг хараад шийдэл төрчихвөл өрөөсгөл шүү дээ. Бид нар цаана маш их судалгаа хийсэн энэ компани талаар. Энэ компани хамгийн гол нь үн унаж орж ич. Би энэ бүх юмнуудыг дандаа үн өсөхөд, үн унахад гэдэг. Одоо шийдэл үн өсөж байгаад энэ ч бидний төрөө үтсэн. Тийм үү? Энэ
дахин л ороод ирч болно. Тэнгүүд бид энд авцсан чинь хоёрыг хараад энийг хараад энд зарддаг тийм үү? Энэ маань орж ирж гэн гэдэг маань үн онон гэсэн үг шүү дээ. Шүүтинг стар тийм үү? Энэ камерт л орж ирж гэн гэдэг маань. Тэгэхээр бид нар эднэрийн зохицолтой мэдэж авах зархаа шийддэг бахад. За person pattern гэдэг бол ийм шинж тэмдэг, ийм position шүү дээ. Одоо энэ бид нар түр үзээд байгаа. Энэ хоёр нийлж чинь нэг position буюу одоо байрлал үүсгэж байгаа тийм. За дараагийнхыг үзье. За энэ үн өсөө явж байгаа. Бид нар энд авцсан. Ингээд үн сайхан өсөө явж байгаагод гент энд хар өнгөтэй юм уу? Улаан өнгөтэй. Evening star гэдэг доожи. Энэ бол Evening star гэдэг юм хар өнгөтэй юм уу улаан өнгөтэй доожи ороод ирнэ. Энэ бол зараа үн унахнаа гэдэг бас нэг дохио болж өгдөг. Тэгэхээр энд үн унаад ороод ирж. За ингээд үн унлаа. Тэнгүүд энэ ахаад Evening star гэдэг маань цагаан өнгөтэй юм уу? Аль эсвэл энэ улаан өнгөтэй ч байж болно. Энэ дахиад энэ Evening star Энэ болохоор одоо доор ороод өнгөө өөрчлөлтөөр morning star болж байгаа. Энэ бол morning star. Morning star гэдэг нэг өсөндөө улаан цагаан юм уу тийм үү улаан ногоон өнгөтэй болохоос адилхан хоёулаа нэмэх тэмдэг шиг доож шүү дээ. Энэ хоёр маань ялгаа нь тэр дээр ороод ирлээ. Evening star доор ороод ирлээ. Ногоон өнгөтэй бол morning star. Тэр эндээс буцаад үн өсдөг. Ийм магадлалтай байдаг. Тэгэхээр энэ доожины хувьд бид нар бас ингэж ойлгох нэ. За бид нэ дараагийнхтаа оръё. За энэ дээр адилтгуулж ойлгох маш хүчтэй үнийн өсөл бууралтанд чартанд бас чартын паттерн буюу давтамжинд нэг нөлөөлдөг юу бол за энэ бид нар үзсэн Gravestone гэдэг ийм А доож байгаа тийм үү. Тэгвэл энэ ча Evening Star, Shooting Star гэдэг энэ бол candle. Энэ candle хоёр маань хоёулаа адилхан утга илэрхийлдэг. Үн өсөөд явж байна. Энэ хоёрын аль нэг суулаа үн ундаг. За тэнгөө явж байгаагод үнийн өсөлтийг бий болгодог мөн доож болохоор Dragonfly гэж бид нар үздсэн тийм. Dragonfly доожи. А нөгөөх нь болохоор Hammer гэдэг. Энэ хоёр зүйл маань адилхан утга илэрхийлдэг. Аль нэг нь ороход, аль нэг нь ороход эндээс үн буцаад өсдөг. Тэгэхээр бид нар ингээл энэ хоёр candle-ийг дээр ингээд суух юм бол зархан ерөөсөө хөрөнгөний зах зээл биржийн арилжаанд оролцох маань авах зарах шүү дээ. Авах зарах тэр цэгүүдтэй, тэр дохионуудаа бид нар хамгийн сайн мэддэг байх учиртай гэдэг. За ингээд хамгийн сүүлд нэг юм хэлэхэд ерөөсөө одоо жишээлбэл ингээд том том бийтэй кандлууд орж ирэл энэ кандлууд янз янз байж болно тийм үү. Ингээд орж ирээд үн сайхан өсөө явж байгаа гинт гинт за ингээд ийм сайхан бийтэй ингээд сайхан үн өсөө явж байгаа гинт ингээд жижигхэн доожи тийм үү. Эсвэл шүүтинг стаа гэж жижиг бийтэй ингээд ингээд янз янзын ингээд жижиг доожинууд ороод ирэх юм бол энэ нөгөө өсөлт чинь одоо ерөнхийдөө дуусаад байна шүү тийм үү. Энд энэ бух тийм баага хоёрын байдлаа үүсэл үн ямар нэг байдлаар өөрчлөгдөх шинжтэй байна шүү гэсэн дохиог өгч эхэлдэг. За энэ ингэж одоо байлдаж байлдаж явж байгаа тийм үү. Үн дээшээ ингээд буцаад өсчилж болно. Хамгийн гол нь энэ хувьцааг бид нар энийг даваад гарч чадахгүй юу? Энд бид нар зарахгүй бариад үлдэхгүй юу гэдэг нарийн судалгаа бид нар хийсэн байх хэвээр. Тэгэхээр ингээд ороод ирэхээр ерөнхийдөө бол одоо цаа жишээлбэл энэ ч 1000 доллараа оруулсан энд 1500 болоод энэ үнийн өсөлтөнд 1500 доллар болоо өссөн бол та 1000 доллараа гаргаж аваад зарангуудаа 500 доллараараа цааш нь яах нь унах нь ягаад гэвэл та өндсөн мөнгө гаргаж аваад энд цэвэр ашиг чи үлдчихэж байгаа. Тийм учраас энэ 500 танд байгаагүй мөнгө тийм үү цэвэр ашиг. Тэгэхээр та энд үйл ажил унаад ирэхтэн зарсан ч болно өсвөл тийм үү бид нар энд ахаад нэмээд авч болдог. Тийм варианттай бас тоглолтууд байгаа шүү.
Ангид одоо эндээсээ ингээд тэгвэл үн унаад том том улаан кандлуудаар ингээд янз янзын улаан кандлуудаар ингээд үн унаад иржээдэл гинт ингээд дожи болж хувирал тийм энэ дожинууд нь ямар өнгөтэй ч байж болно тийм үү энд одоо жишээлбэл бид нар энэний оронд улаан тийм үү за энэний оронд дахиад улаан ч юм уу ингээд янз янзаараа солигдоод ороод ирэхэд энэ бас нэг дохио хилж байгаа энэ ийшээгээ явна буруу ингээд солигдоод ийшээ ингээд янз янзын дожинууд ороод ирэхэд за энэ үнний уналт тийм үү бас өсөлт зогсож исэн бол уналт зогсох магадлалтай байш шүү гэсэн энэ жижиг юм биеттэй кандл дойжинуудаар бид нар бас дохоо гэж эндийг хүлээж авч ойлгох хэрэгтэй юм байгаамаа. За ингээд бид нар энэ кандл дойжи нийлээд кандл стик тийм үү энэ чартыг бүтээж байгаа. Энэ зүйлээ үзэж дууслаа. Одоо бүгдээрээ дараа гин техникийн талын хичээлүүд рүү орж эхэлж байна. За дэлгэцэн анхаарлаа хандуулно дараагийн дугаар руу. За кандлын стикэд дуусаад эхний хичээл маань чартны давтамж гэдэг зүйлийн талаар бид нар үзэх нь. За чартны давтамж гэдэг бол за дээр хажууд нь уул маш олон ингэ давтагдсан тийм үү дээшээ доошоо юм хотгор гүдгэртэй юм зам хажууд нь уул мөн тийм үү уул явжгаад уруудаад жалг тийм үү бил болоод буцаж уул болоод ингэж бүх юмнууд юм давтамжийн хэлбэрээр олон зүйлүүд байдаг швэ. Тэрний нэгэ адилаар чарт маань өөрөө ингэж давтагддаг үн дээшээ өсөж доошоо уруудах тийм үү. Энийгээ болохоор уулын бил гэж хамгийн нэгдүгээрт нь а дээд талд нь уулын орой гэж энийг ёсондоо хоёр уул гурав дахь уул тэндээс эхэлж гэн. Ингэж давтагдаж хязгааргүй явдаг. Энэ давтамжуудын цаг хугацаа харьцангуй адил. Зарим нь одоо хэдэн хоногор уул дэшээ өгсөн уруудж яхад зарим нь хэдэн 7 хоногор зарим нь бүр хэдэн жилээр энэ үний доктортой өсөлт явагдаад үн доктортой уруудаад иймэрхүү процессыг энэ давтамжийн хувьд бол цаг хугацааны хувьд бол хол ойр ингэж байдаг. За тэр уулын бэлээс эхэлье. Энэ уулын бэл бол 1-р үе. 1-р үед бол энэ хувьцааны үн өсөөгүй энд их их аваа өгөө их багтай дүү заримдаа тийм үү ерөнхийдөө нэг consolidation буюу одоо энэ уул өсөхийн одоо бэлтгэл үе гэж үздэг. За энэ үед бол их тийм ухаалаг чадвартай тоглогчнор энэ өсөлтийг урдчилж хараад хувьцааг өөрсдөө худалдаж авдаг. За мөн группийн ухаантай одоо менежерүүд энэ гишүүдтэй энэ үед нь авахыг санал болгодог. За би жишээлбэл MGL stock-ыг энэ арга барилаар тоглоно гэж бид нэр тооцоолдог учраас энэ уулын бэлтэл бид бүхэн аль болох хувьцаа авч чадвал бидний ашиг орлого хамгийн их юм байх боломжтой гэдэг утгаар MGL stock-ыг тэмдэглэлээ. За ингээ бүгдээр 2-р үе рүү оръё. За 2-р үе төр улаан хувцастай улаан нөхөр ороод ирцэн бовод энэ маань стил энэ уул дөнгөж эхэлж явах үед бол мөн л юм чадвардаг улсууд хувьцааг худалдаж авсаар байдаг. За ингээд уул дээшээ өгсөх үед нэлээд дээшээ өгсөд тех дундаа орох үед бол орж ирж байгаа тоглогч нар бол тийм одоо манайхаар бол залбирсан одоо Америкаар бол гараа ингичгэр одоо хөөп ч юм уу тийм үү нэг өснөл үн одоо өснөл гэж үнэхээр одоо итгэж гэн гэдэг тийм мухардуу тийм сүсэгтэй ч юм уу мухардуу итгэлтэй толгуурсан ийм улсууд их хэмжээгээр орж ирдэг. За ингээ уул маань дээшээ өгсөд орой дээр очлоо. Тэнд хамгийн түрүүнд sold out буюу зарцсан гэдэг доор авсан нэг улаан хувцастай нөхөр энэ улсуудад зарангуутаа гараа явчих чинь тоглолтоос. За тэгвэл энд ямар хэмжээний худалдаа авахч нар ямар төрлийн худалдаа авахч нар бий болдгийг хэр ихэвчлэн паник байер буюу энэ үн ингээ дээшээ огцон өсөд байгаа учраас одоо тэр билээс ахуулаад бил дээшээ өгсдөл энэ худалдаж авсан усууд чинь энэ бүхэл өөрсдийнхөө чадлаар өөрсдийнхөө сувгуудаар энэ компани хувьцааг өснө аваараа гэдэг тийм зар суртчлаа бусдыг урайлсан үдсэн тийм үү ингэж хорхоог хүрхсэн ийм нөхцөл байдал үүсгэдэг учраас энэ үн ингэ өсөөд ихлэхээр нуулын ороогоо мэдрэхгүй маш хэмжээний усууд орж ирдэг. За үүнийг паник байерс гэдэг
буюу яарсан сандарсан юм худалдаа авахч нар энд орж ирдэг. Энэ худалдаа авахч нарыг ингэж яхаа хооронд ухаантай усуд, бэлт авсан усуд бол тоглолтоос ашиг авах гараа явууч байгаа байхгүй юу. За ингээд дөрөвдүгээр үе эхэллээ. Уул маань уруудлаа. Мөн тэндэл одоо жишээлбэл маш их хэмжээний улсууд одоо үн буцаад өсөх байх гэж зардгүй тийм залбираа сууж идэв одоо үн л ирэх байх гэж юм тендлэр өсө энэ хувьцаа өснө гэл өөрсдөө чадлаар энэ улсууд нэг осондоо уулын орой дээрээс ард ирсэн ихэнх нь хохирогч нар шүү дээ их өндөр үн төлцсөн тэгээд эдгээр маань үн өсөх байх гэж залбирч идэв одоо зарна гэхээр алдагдлалд орцсон энэ алдагдлыг зарим хүмүүс авч чаддгүй алдагдлаас айдаг буцаад өсөх байх гэж явсаар угаад ингээд уулынхаа бэл рүү орчдөг усуд их байна л да. За ингээд дөрөвдөр үеийн төгсгөл уулын бэлд. За тэр дээд талд нөгөө сандраад паник байер буюу яар сандраад аваад байсан усуд маань дөрөвдөр үеийн төгсгөл рүү паник сейлерс буюу яарсан сандарсан худалдагч нар болж хувирдаг. Нэг осондо хамаг мөнгө алдах нь тийм үү? Хурдхан шиг эндээс жоохон ч гэсэн мөнгө аваад энэ компани хувьцааг орхиё гэдэг юм байдал үүсгэв. За ингээд үед үнэхээр үн буцаад өснө гэдэг судлааг маш сайн хийх юм бол нөгөө улаан нөхөр чинь цэнхэр хүүхдүүдэд дагуулж орж ирээд эднээс буцаага худалдаад авчихдаг. Ерөөсө чадалтай тийм тоглогч нарын ерөөсө үндсэн арга барил бол тэр дээрээс зарангуутай тэр уулын уруудлыг зарим нь албаар бий болгодог. Одоо энэ компани үн ахиж өсөхгүй ч юм уу иймэрхүү энэ компани муулсан эндээс болоод үүдэлтэйгээр хүмүүс зардаг үрдэг тийм үү. Ингээд уулын маань ёроол руу ороод ирчихэ. Би бол энд бол ерөнхийдөө penny stock гэдэг ямийг ярьж байгаа. Шүү хамгийн гол нь дээд танхимын мундаг stock-нууд бол ингэж хүн амьтны тийм үү үн унанд барина гэсний тийм иргэшээлэр хувирчдгүү. Яагаад гэвэл асар их мөнгө эргэжээдг учраас энэ тэр дээд танхимын хувьцаануудын давтамж бол техникийн үзүүлэлтүүд дээр тухайн компанийн нөхцөл байдалтай холбоотой зах зээлийн холбоотойгоор энэ уул шиг энэ давтамжууд янз янзаар үүсчээдэг. Үндсэндээ шудраг тийм үү худалдаа худалдах гэсэн тэр мэтгэлцээ буюу үн одоо тогтох эрэлт нийлүүлэлтийн хуулийн дээр захирагдаж дээд компаниудын одоо энэ давтамжууд бий болдог учраас бидний гол зорилго бол энэ penny stock гэдэг зүйл дээр дөрөөлөд энэ шудраг тийм үү арилжаад мэдлэг чадaltaй мөнгө олдог энэ дээд танхим руу бид нар орох юм шүү гэдгийг хэлэх гэсэн. За ингээд зургийн ажиглаа бүгд дараагийн хуудсанд шилжий. Одоо би чартн дээр энэ давтамж гэдэг зүйлийг дадлага болгож үзүүлэх гэж байна. За энэ stock чартн дээр харагдаж байна. Энэ chart pattern буюу одоо энэ хүү бидний түрүүний үтсэн давтамж маань тийм үү? Дээшээ буюу доошоо гэсэн хоёр чиглэлээр их хөвчлөө явагдана. Яагаад гэвэл үн дээшээ өсчихвэл энэ паттерн дээшээ чиглэсэн байна. Хамгийн ихэнд харагдаж байна. Энэ паттерн маань явахдаа ерөнхий нэг дээр доор гэсэн араан буюу хүрээн дотор явагддаг бас. За энэ талаар бид нэр тухтай үзнэ. Энийг дээдлийн resistance, доотлийн support line гэж явагддаг. Ийм ерөнхийдөө хүрээн дотор нэг өсөнтэй гудамж гэж одоо хоёр талаараа байшинтай юм гудамжиг юм дотор явдаг байх нь шүү дээ. За доод талд нь үн доошоо унжгаа chart pattern буюу уналтын давтамжийг үзүүлсэн байна. За энэ зураг ерөнхийдөө ойлгомжтой байх. Хэдүүлээ жоохон ажиглаад дараагийн хуудсанд шилжье. За энэ хүү схем маань uptrend буюу өсөх энэ дээшээ хандлагыг chart-ын дээр хэрхэн тэмдэглэдэг, хэрхэн ойлгох уу гэдгийг үзүүлсэн байна. За нэгдүгээрт нь нэг удаа энд хоёр удаа, гурван удаа үн маань энэ uptrend энд энэ улаан зураастан дээр хурцрээд дээшээ өсөөд энд доошоо унж хурцрээд дээшээ өсөөд энд доошоо унаад ахиж дээшээ өссөн ийм үйлдэлүүдийг үзүүлсэн байна. Энэ дээшээ унж өсөж байгаа энэ цэгүүдийг бүгдийн хооронд нь холбосон энэ зураасыг uptrend line зураас гэдэг гээд энэ 3 дугаарт байна. Тэгэхээр энэ дээшээ өсөж байгаа зураа өсөлт маань яг зураасан дээр тодорхой хэмжээнд үн хурцрээд буцаж тэгээ дээшээ өсөж байгаа энэ хандлагыг бол uptrend гэж ярьж байна.
За энд 2 дугаар зурган дээр мөн үзүүлсэн байна. Алтны үнний аптренд буюу дээшээ өссөн чарт байна. Энд дахид энд үн хүрчээд буцаж дээшээ өсөөд энд хүрчиж ахиж дээшээ өсөөд энд хүрчиж ахиж дээшээ өсөөд за энэ гол ингэж энэ аптренд зураасыг бид нэр аптренд буюу энэ хөсөх хандлагын зураасыг бид нар мэдж авснаар бид нар худалдаж авахд энэ зураасан дээр авна гэсэн цахиалга өгч энэ төрчрлээ бид нар авлаа үн дээшээ өсөд энэ хавь зарлаа буцаж бид нар энэ аптренд лайн дээр хурч ирэхийг хүлээлээ. За энэ бол ерөөсөө хамгийн гол нь группийн тоглоомын гайхамшиг л да. Одоо бид нар жишээлбэл team stock-ыг бид нар одоо long term буюу урт хугацаанд аль бичсны тоглолттой болгож яана гэдээ авахыг санал болгоно MJL stock-оос. Тэнгүүд бүгдээрээ энэ аптренд лайн буюу энэ өсөлтийнхөө зураасыг бүгд зураад яг энэ зураасаа дагуу бид нар тоглоно гэсэн үг. Үн зураснаас ингээд дээшээ явлаа. Энэ хавд бид нар зарж өх хэмжээний хувьцаа зарж ашгаа авлаа. Буцаад ингээд буугаад ирэхийн хүлээлээ. Бөөний хүчээр энэ зураснаас үнийг доош нь оруулахгүй. Бүгд энд одоо ингээд дээшээгээ параллелтахаар үн одоо хэд байдгийг тийм үү? 600 хэд вэ ч юм уу? Одоо 5 доллар ч юм уу ингээд байж хаад 10 мөнгө ч юм уу байхад бүгд авна гэдэг захиалга 10 мөнгөн дээр тавиад энэ зураасан дээр үнийг буцаагаад дээш нь өсгөх зарчмаар энэ группийн тоглолтын гол утга учир энэнд оршдог юм шүү гэдгийг хэлмээр байна. За энэ 3 дугаарт нь энэ aftrend line маань одоо жишээлбэл үндсэн aftrend шугам ингэж дээшээ явжгаад энэ төрчрээд энэ шугамда үн маань хүрхээ болсон боловс тэнгууд эндээс 2 дахь aftrend зураас буюу одоо энэ өсөлтийн 2 дахь зураасыг тэмдэглээд 2 дахь зураасыг үн дагаа явсан байна л да. За 4-дүгээрт нь инча 1 удаа 2 удаа 3 удаа иргэн үн эн дээрээс хурж дээшээ өсөнгүүтээ энэ 4 дахь удаа энэ aftrend line-а доош нь сэтэлсэн байна буюу үн доошоо унсан байна. А доошоо унсан ч гэсэн бүр ингээд доошоо унчилгүй ахаа 2 дахь aftrend-ыг нь арай доог нуур маягтай үүсгэсэн байна. Энэ тэгэхээр aftrend line-ууд маань энэ өсөлтийн зураасууд маань ямар ч хэлбэрээр тийм үү хаанаас нь яаж орж нэмэлт тийм үү үнийн төвшин харьцангуй адилгүйгээр тэмдэглэдэг юм аа энэ дээшээ зураас маань үдийг энд бас ойлгуулахыг хичээж байна. За энд их хурц өнцгтэйгээр буюу их өндөр хувийн градустайгаар дээшээ өссөн байна. Тэгэхээр aftrend line-ийн өсөлтийн градус бол ямар ч байж болно. Хурц ингэж өсөж гин гэдэг нь үн их огцон дээшээ сайхан өсөж гин гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энэ aftrend line бол хідэн жилэрч байж болно. Жишээлбэл номер 2 дээр алтных байна. 2002 оноос 2013 оны хүртэл үзүүлсэн одоо бараг 10 жил тийм үү. Ийм хугацааг ингэж чартн дээр үзүүлсэн. Тэгэхээр чарт гэдэг маань нэг гайхамшигтай юм. Он цагийг тийм үү. Кичнээ олон жилээр ин ч гэсэн ингээд энэ алт гэдэг юмны үнийг ямар байж ий гэд харчиж болдог. Зам өсөх хандлагыг бид нар тооцоож болдго юм байна гэдгийг харуулж байна. За энэ зургийн хэсэгтээ дараагийн хуудсандаа шилжье. За энэ схемэн дээр даун тренд, ап тренд хоёрыг нь хослуулж үзүүлсэн байна. За жишээлх юм бол үн ингэж унж ин даун тренд зураас маань энэ үнний уналтыг ингэж хийж явжгаад буюу үн энэ төрчирж унлаа энэ төрчөөс чүрнлээ улаан зураасаа ерөөсөө давж дийлэхгүй явжгаад энд гинт давангууд аптренд буюу дээшээ өсөлтийн зураас маань эхэлж байгаа шууд өргөжлүүлээд эхэлсэн байна тийм үү тэнгууд энд үн хурчирлээ энд хурчирлээ ирэх болгонд үн дээшээ өсөөд энэ маань ингэж үргэлжилж явсаар ороод ахаад эргээд ийм даун трендийн зураас ерөөсөө чартны ерөөсөө нэг уул шиг юмны маань гол зарчим юм шүү дээ тийм үү уулаад дагаж үн унлаа уулаа өсөж үн өслөө уулаад дагаж ороо дээрээс нь үн унлаа энэ билт нь тийм үү үн хаашаа явах уу гэдэг нэг ёсонд уулын бил энэ буюу уулын оо жалга бол оо тал бол жалга нь энэ болсон ба шүү дээ энэ уулын бил жалган дээрээс үн буцаж би ирэх нэ гэдэг энэ аптренд эндээс эхэлсэн байна тэгвэр ингиймэрхүү байдлаар чарт маань явдаг гэдгийг энд бас хоёулангийн нэгтгэж үзүүлсэн байна. За дараагийн утсандаа шилжье.
За энэ хүү схем маань trading range гэдэг зүйлийг үзүүлсэн байна. Энэ бол арилжааны үнийн хязгаар. Нэг ёсондоо үнийн дээд доод хязгаар. За схемэн дээрээ тайлбарлая. Дээд хязгаар нь дээд зураас, доод хязгаар нь доод зураас. А энэ үн болохоор 1.20 доод зураас маань дээдх нь 1.30 буюу энэ хоёрын хооронд ерөөсөө арилжаа явагдаад 10 мөнгөний зөрүүтэй гэсэн. Ийм ранжинд орчхоро зарим үед хувьцаанууд дээшээ доошоо сэтэлж гарч чадхаа болчтдаг байхгүй. Яагаад гэхээр нэг хэсэг мөнгөтэй улсууд авна гэдгээ 1.20 дээр тавьчаад зарна гэдгээ 1.30 дээр тавьчдаг. Одоо ингээл 1.20 дээр үн бууж ирлээ. Нөгөө улсууд авлаа. Энэ улсуудыг доош нь сэтэлж чадахгүй үн. Тэнгүүд үн дээшээ өслөө. Нөгөө бүх авсан хувьцаагаа 1.30 дээр тавьчиж байгаа болохоор бас дээш нь сэтэлж чад. Иймэрхүү дээшөө доошоо ингээд нэг тодорхой үнийн хооронд ийм ранжинд одоо энэ нэг хязгаарт хийчихдик зарим хувьцаануудыг. Иймэрхүү хувьцаануудад орж тоглоод ашиг гаргахад амар хэцүү болчих. Яагаад гэвэл доошоо дээшээ их бага үнийн зөрүүтэй. Тэгээд дээшээ 1.30 дээр хүмүүс авч идэх уд, 1.20 дээр зарж идэл бас их уудна. Ингээд нэг тодорхой хувьцаануудыг нэг хэсэг улсууд ингээд бүр эзэмшээд үнийг нь хязгаарыг ингээ хязгаарлаа хийчихдэг ийм тохиолдлууд байдаг. Тийм учраас бид нар энэ тохиолдлыг чартан дээр хэрхэн арах уу гэдгийг одоо үзэх гэж байна. За дараагийн хуудас нь шилжээ. За энэ чартан дээр харагдаж байна. Энэ жишээлх юм бол ерөөсөө энэ харж байна. Энэ хавиар ихэд 0231 дээр энэ хавиар аваал ерөөсөө ингээл блоклол яваад гэсэн үнийг дээшээгээ ерөөсөө байхгүй ийм үнийн ранжинд буюу ингэж явж байгаа сүултдээ нөгөөтх маань бүр 0052-оос 04-ийн хооронд ч юм уу. Иймэрхүү маягаар ингээд блоклоод хоёр талд нь ингээд ерөөсөө үн өсөхгүй тоглоод тахаар энэ пенэстэг айгүй хэцүү. Сүултдээ ингээд ямар ч хүн сонирхоо болж эхэлж байгаа байхгүй. Хэдүүлээ жишээлбэл энэний зургийг ингээд зураатхыг. За энд ерөөсөө энэ ингэж блоклоод дахиад нөгөөтх нь эн дээр ингэж блоклоод энэ хавьд нэг хэсэг харж гэнэ үү. Үн ингэж явжгаад энэ хавиар үн ингэж явжгаад тэгээ сүултдээ хүмүүс энэ юурээс ингэж одоо ийм хайрцагт хийчээд дээшээ доош хязгаар тавьчээд үн явахгүй байнаа гэж сүултдээ хүмүүс тоохо болоод ингээд энэ стокны үн дээшээ доош замбрааг хөдөлцөн байна л та. За дахиад нэг жишээ харъя. За дахиад нэг жишээ энд байна. За энэ болохоор 2 3 тэгтэй сток. За энэ дээр хэдүүлээ дахиад зургийн зургий. За энэ 3 тэгтэй сток дээр мөн адил харж гэнэ үү? Энэ хавьд ингээд үнийг блоклоод буюу хязгаар тавиад дээд доод хязгаарыг нь хийж өгчөөд дээд юусэн үн өсөхгүй болохоор энэ хавьд ингэж хязгаар хийчихэд харж гэнэ үү? Тэгээд энэ нэг дээшээ сэтлэнгүүд ахиж энэ дээр хоёр дахь хязгаараа хийгээд юусе үнийг ингэ өсөхгүй бариад ялангуяа юм гурван тэгтэй юм хямдхэн стокнууд ингэж дээш доош үнийг хязгаар хийж блоклоод юусе хөдлөгдөггүй нэг хэцүү асуудал байдгийм аа гэдгийг хэлж ойлгуулах гэсэн. За бүгдээр ингэ дараагийн хуудсан да шилчи. За энэ удаагийн үзэх зүйл маань congestion буюу имэх замбрааг байдал. За энэ доод талд бид нар харж байна. Энэ ямар ч имэх замбраа байхгүй. Бид нар нөгөө нэг дээд доод үнийн хязгаарынхаа зураасыг зурая гэхээр зурах ямар ч боломж байхгүй. Ийм замбрааг байдалтай бас чартууд байдаг. Энэ маань нэгдүгээрт мөнгө энд ерөөсөө эрэгдэггүй, сонирхол байхгүй. Бид нар ийм чартнаас аль болох цухтааж явах хэрэгтэй. За ямархуу чарт байдгийг бүгдээр харъя. За энэ чарт харж байна. За энд volume гэдэг зүйл энд ерөөсөө мөнгө үл энэ юу хувьцаанд олигтой эргэлтдэггүй ерөөс. 2-300 мянган хувьцаа гэдэг маань нэг өдөр хаяа нэг 2 3 мянган доллар эргэлтддэг. За энэний зураасыг зурыг өвл ийм замбрааг зураас энэ цэгийг доош нь холбоо. Энэ цэгнээс ахаад энэ доошоо юм цэг гарч ирлээ. Ийм цэг ахаад энэ
цэгэн дээрээс ийм цэг гарч ирлээ. Тэнгүүд энэ дээрээс үн унаад ахиж үн унаад ийм цэг гарч ирлээ. Одоо энэ дээрээс ахаад дээшээ үн өслөө ийм цэг гарч ирлээ. Гэх мэтлэнгээр ямар ч одоо байр юу аахгүй. Эмх цэгц буюу энд мөнгөө хийгээд нөгөө нэг дээд доо зураасуудаа олоод тийм үү тоглоё гэхээр ямар ч боломж байхгүй. Яагаад гэвэл энд нэгдүгээрт мөнгөний сонирхол байхгүй юм байна. Хоёрдугаарт энэ компани маань үйл ажиллагаа нь одоо түүхэн нэг ёсондоо энэ маань ийм замбраагүй байна гэдэг нь энэ компаниг ёсондоо үйл ажиллагаа нь одоо хүмүүст ойлгогддгүй тийм үү. Яг энэ чарт шиг хэрвээ компан сайн болвол энэ чартыг хүн ойлгож тийм үү. Энэ чартаар одоо чарттай ярьж энэ компанид хөрөнгө оруулж тоглоно шүү дээ. Одоо ингээд зураас зурхи гэхээр би хаана нь ямар зураас зурхаа бүү мэд. Энд тэндгүү бүгд дээшээ доошоо ингээд. Одоо би энэ хувьцаагаар тоглохын тулд энэ дээд доод үний хязгаарыг зурна шүү дээ. Одоо тэгэхэд одоо дээд доод хязгаар нь ийм ч юм уу те хаан чи одоо иймэрхүү маягаар ийм эмх замбраа байхгүй. Ийм чартыг хилж байгаа. Юусе ингээд бүхэлд нь харахаар энд ямар ч тийм мөнгөний одоо хаана юу хийгээд тоглох уу гэдэг тийм баримжаа алгаа гэж байгаа. За ийм чартнаас бид нар бол зүхтаана ийм тоглолт руу арахгүй мөнгө байхгүй хүмүүсийн сонирхол байхгүй гэсэн үг шүү дээ. За бүгдээрээ дараагийнхаа хичээл рүү оръё. За дараагийнх маань consolidation буюу үн өсөх буурахын өмнөх арилжаа буюу үн өсөд өсөөд орой дээр уулын орой дээр очлоо бид нар үзнэ жижигэн жижигэн доожинууд орж ирээд доожи жижиг кандлууд тийм үү жижиг бийтэй кандлууд орж ирээд өсөлт тэр хөдөлгөөн үнийн нэг хэсэг саардаг гэсэн ш доошоо унлаа мөн ялгааг одоо жишээлэх юм бол энэ дээрээс энэ компани хувьцааны үн унаад ороод ирлээ. Тэнгүүтээ нөгөө бух баавга хоёрын тулаан эхэлдэг буюу энд нөгөө эрэлт нийлүүлэлтийн тэнцвэртэй байдал үүсэж одоо нэг ёсондоо үн эннээс доошоо ахиж унах уу эсвэл дээшээ ирэх үү гэдгийг шийддэг нэг тийм одоо агаа өгөө тэнцвэртэй үе гэж байдаг. Энэ үед бол үн бол дээшээ доошоо их айхтар хөдлөхгүй их тийм баг хязгаар дотор тийм үнийг бид нар үзсэн одоо жишээлбэл одоо хэдхэн мөнгөний юм ийм баг хязгаар дотор эргэлдэжгаад одоо жишээлбэл энд ингэж үн буцаад дээш өсөж дээ тийм үү а энэ доошоо эсвэл ингээ унчч болно яг энэ үн хөдлөхийн өмнөх энэ агшиныг болохоор consolidating гэж их ярьдаг ийм зүйл маш их өдр болгон тохиолддог. Тэгэхээр бид нар иймэрхүү хувьцаа харуул энэ консолидейтин болж байгаа юм байна. Хаашаага үн хөдлөх нь үгээд бас хараад байж ах ёстой. За бүгдээрээ чартн дээр энэ яаж буудгийг харъя. За бид консолидейтин мод гэдэг энэ зүйлийг чартн дээр хэрхэн буудгийг үзэж гэн. За энэ компани хувьцаа за эндээс эхлээд яриад ёо. Энд яагаад үн унах болж вэ гэдгээ шалтгаанаа бүгдээрээ эхлээд олох гээ оролдоод үзье. За бид нар нөгөө үнийн дээд доод хязгаарыг тавьчаад тийм үү хайрцаглаад буюу ингээд юусэн хөдлөгдгөө гэсэн. Энэ байдал маань энд үүссэн учраас одоо жишээлэх юм бол үн энд ирэхээр хүмүүс зараал, энд ирэхээр зараал, ингээд энд ирэхээр зараал, энэ дээр ингэж аваал тийм үү. Ингээд байсан учраас хүмүүс энэ хувьцаагаар тоглох сонирхол нь буураад ингээд зарж эхлээд энэ үнийн дээд доод хязгаарыг тавьж байсан хайрцагнаас доошо буугаад нөгөө downtrend гэдэг лайн маань эндээс эхэлсэн байна. Ингээд downtrend лайн маань мөн доошо салаалж яваад тийм үү. Ингээд энэ үн маань унгуудаа эндээс одоо нөгөө consolidate mode-нд орж ихэлсэн байна. За энд ийм үнийн хязгаарны хайрцаг үүссэн байна шүү дээ. Маш бага range нь тийм үү. За энэ жишээлбэл одоо бидний мэддэг dragonfly, spinning top in candle-д орж ирээд эдний дараа marabouzu их биетэ том candle үүсээд үн буцаад өссөн байна. За энэ маань
үн унчж болох байсан. Тэгэхдээ энэ удаа бол яагаад тэр бид нар нөгөө кандлуудаа сайн мэддэг учраас үн эргэхэд нөлөөлдөг энэ том марабус үгээд энэ улаан кандлын дараа тийм үү драгонфлай энэ жижиг биеттэй кандл орсон учраас ингээд эндээс үн эргэжээ. Энэ чартыг бид нар уншиж чаддаг байх маань ийм ашигтай байх нь. За ингээд энэ consolidate mode гэдэг маань том том кандлууд орж яа, жижиг кандлууд орж ирэхээр бид нар үзсэн үн унахуу эргэхүү гэдэг ямар нэгэн дохио эхэлж яана гэж ойлгосон. За бүгд энийг ажиглаад дараагийнхаа хичээлдээ шилжье. За дараагийн үзэх хичээл маань resistance and support гэдэг зүйлийг үзэх нь. За энэ болохоор үнийн өсөлтийн эсэргүүцэл болон уналтын эсэргүүцэл гэж би орчуулсан. Яагаад тэгэхээр үн дээшээ өсөхөд заавал эсэргүүцэлтэй тулдаг буюу нөгөө нийлүүлэлт зарж байгаа улсуудыг хувьцааг худалдаа авч шингээж чадсанаар үн дээшээ өсдөг. А үн доошоо унахад мөн уналтын дагуу ашиг олдог улсууд гэж байдаг гэсэн шүү дээ. Тэгэхээр тэр улсууд маань бас үнийг унгах зорилготой учраас худалдаа авж байгаа улсуудтай бас тэмцэлддэг. Ингээ аль аль талтай юу ингэжээж энэ хөрөнгийн зах зээлийн хөрөнгийн бирж дээр бодит үн гэдэг юм энэ нэрлэлт нийлүүлэлт энэ харьцаанаас бий болдог тийм үү. За бүгдээрээ ингээд энэ схема ажиглая. За хамгийн түрүүнд нэг юм хэлэхэд за dead resistance буюу одоо бүгдээрээ энийг ойлгомжтой болгохын тулд ерөөсөл таз үн буюу одоо тааз гэдэг маань нэг айлын хувьд бол дээвэр нь нөгөө айлын хувьд шалан шүү дээ. Тэгэхээр тааз аа тэгэд шал гэдэг хоёр ухтгунаар ойлгочих. За тааз гэхэр resistance юм байна. Шал үнэхээр support юм байна гэ бид нар ингээ ойлгочихвол их амар хялбар юм шиг байна. За эхний схем дээр тэр А гэсэн маань голд нь А Б В Д гэсэн дөрвөн үснэгт буюу дөрвөн хэсэг юм хичээл энд орж байгаа. За ад нь болохоор за тэр улаанаар 1 дугаарт нь 2 дугаарт нь 3 дугаарт нь гээд 3 удаа тэнд үн үргээд мөргөөд бутсан байгаа үз. За энэ бол тааз үн буюу resistance гэж бид нар ойлгох нь. Тэгэхээр ерөөсөө тэр улаан шугамыг үн тавч чадахгүй байна. За бид нар энэ тааз үнэ resistance-ээ дандаа улаанаар тэмдэглэж зурж явдаг. Энэ бол ерөөсөө бичигдээгүй хувь. За шал үн за тэнд худалдаа авагч нар үн унаад ирлээ. 1 удаа, 2 удаа, 3 удаа, 4 удаа үнийг буцаагаад тэнд нь тогтоогод барьцсан байна. Тэгэхээр энэ бол шал. Нөгөөх нь бол тааз, тийм үү? За энэ хоёрын хооронд арилжаа явагддаг. Энийг бол паттерн буюу одоо бид нар урдны хичээл дээр үзсэн, тийм үү? Энэ маань нөгөө нэг бидний үзсэн, бид нар ярьж байгаа одоо гудамжиг, тийм үү? Үний дээд доод хязгаарын дундуур ингэж арилжаа явагддаг. Энэ процессыг одоо бид нар аль бие усаар хоёр гудамж байлаа гэхэд гудамжныхаа хоёр талыг үзэж эхэлж штэ. Тааз үн, шал үн. За ингээд Б рүү оръё. За ингэжэтэл дээдлийн 1 дугаар зураг маань ингээд ерөөсө дээшээ нэвтэл чадахгүй байсан чинь 2 дугаар зураг буюу Б зураг маань нөгөө таазаа нэвтэлсэн байгаа штэ. Нэг ёсондоо та одоо таазаа нэвтлэнгүүтээ дээд айл руу гоо яваа орцсон байна штэ. Тэнгүү дээд айлт чи ахаад тааз байгаа штэ. Тийм үү? Тэрний дээдлийн айл одоо тусгаарлагддаг. Тэрний дээдлийн айл шал болж яхад таны дээд айлын тааз нь болдог, тийм үү? За ингээд дээд айлын таазыг үн маань нэвт аваа явуулчлаа. Тэнгүүд тэдний дээдлийн айлын таазыг буюу тухайн айлынхаа таазыг мөргөөд эхэлж байна. За ингээд үн хоёр удаа тэнд мөргөөд ахаад им resistance буюу тааз шал үн гэдэг зүйл тэнд бий болчихж байгаа байхгүй юу? Одоо төнгүүд тэнд улаанаар зурагдчихсан тааз үн маань тэрийг нэвтлээд гарангууд буцаад одоо шал болоо хуурчиж байна. Тэнд хоёр сум заасан байна уу? Хуучны урдны тааз үн маань одоо нэвтэлж гарсан учраас шал үн болж хуурчжээ гэж ойлгож байна. За бид нь за нөгөө тааз үн одоо дүнгүүд хоёр давхртаа гарцсан байгаа та. Хоёр давхртаа гарцсан дээд айлынхаа таазыг 1 2 3 удаа мөргөлөө төнгөд буцаагаа дийлэхгүй та буцаад өөрийнхөө гэрлүү буюу дээд айлаас доошо унаад ирж байгаа. Төнгөд дахиад танай гэрийн шал тааз хоёрын хооронд ингээ арилжаа явагдаж байна. За тэнд нөгөө нэг бид
түрүү хэлсэн нөгөө нэг шал болж исэн ногоон зураас маань доошо та нэвтрээд гэрлүүгээ буцаа ороод дэрэнгүүд танай тааз болж хувраад улаанаар тэмдэглэж байна. Яг тэр торгоо агшинд улаан ногоон гэдэг үннүүд солигдож байгаа байхгүй өнгөнүүд гэдэг маань энэ хувьцаа одоо дээшээ явд дийлэхгүй буцаад одоо үн унаад ороод ирлээ гэсэн үг шүү дээ. За дөрөвдүгээр зураг тэгвэл за тэгвэл нөгөө таазаа нэвтлээ дээшээ гарчиж. Түнгүүд ахаад бүр дээдлийнхээ айлыг таазыг нэвтэлчиж. Түнгүүд дээдлийнхээ айлын таазыг мөргөнгүүтээ бүр ахаад нэвтлээд гараа явчиж байгаа байхгүй юу? Энэ маань ингээд тарахаар бид нөгөө уул гэдэг зүйлийг үтсэн тийм уулын бэл, уулын орой гэдэг тэр юм маань яг энэ торгоо агшинд буюу одоо ингэж үнийн энэ resistance support энэ таз шал үнийг тавиад тэхэр ийм болж байгаа байхгүй юу? За ингээд бүр дээдлийнхээ айлыг нэвтлээ гараа явчиж. Тэнгүүтээ буцаж дээдлийнхээ айлыг нэвтэлсэн учраас дээдлийн айлын хуучны таац маань одоо шал болцсон. Тэнт нэг удаа мөрөглөө, буцаж өндийх гэж оролдлоо. Тэнгүүтээ буцаад унаад ороод ирж байгаа байхгүй юу? За ингээд одоо нөгөө хуучин таац болжгаад шал болсон. Тэр доод айлын маань саппорт лайн ахаа тэнд эвдэгдээд доошо унаад ороод ирлээ. Нэг ёсондоо ингээд уулын бэл доошо уруудаад ороод ирж байгаа байхгүй юу? За тэр торгоо агшнуудад тийм үү нөгөө таазын шал үннүүд маань солигдоод явчлаад хуучин таны дээдлийн айлын шал болж исэн үн одоо тааз болж хувраад ингээд таазын шал үн гэсэн ийм хязгаар дотор энэ харилцаанууд явагддаг. За дээдлийг сэтлээд гарчвал үн нэг хэсэг явагддаг. Яагаад гэвэл зүгээр хар ухаанаар ойлгоход та дээдлийнхээ айлын шалыг цөмлөө ороод ирлээ. Түнгүүд дээдлийн айлын чинь та зүртэл нилээ их явалт байгаа шүү дээ. Тийм 2-3 метрийн гэдэг утгаараа дээшээгээ чөлөөтэй үн явж өгдөг. Та доод айлынхаа таазыг цөмлөөд ороод ирлээ. Та доод айлынхаа шал руу унана шүү дээ. Тааснаас зүгдэж байж байжгаад тэгвэл тэгээ шал руу уналт энэ хоёрын хооронд бас ийм орон зай 2-3 метрийн байгаа учраас үн ингэж ундаг. Энэ саппорт одоо буюу шал тааз үнэ дээш нь сэтлээ доош нь унчихад бол нэг хэсэг тийм юуны үнийн өсөлт бууралт бол яг явагддаг ийм ойлголт шүү. За энийг бүгдээрээ чартан дээр авч үзье. Зургааг эхлээж жоох ажиглаад тэгээд дараагийн утсандаа шилжье. За бид нар WDD гэдэг 3D-тэй ийм компани World Inc гэдэг компани хувьцааг руу ороод ирлээ чарт руу. За энэ яагаад тэгэхээр одооноос ахуулаад дандаа Vovzon Stock Trading Group-ийн оролцсон дандаа тоглолтуудад дандаа дүгнэлт хийж тоглоно. За энэ ча үн анх 17 мөнгө хавцаа байхад энэ хавд анх Vovzon аа гэдэг үнийн саналыг за энэ February буюу 1 сарын төгсгөлөөр гişүүдтэй өгсөн. За ингээд бүгдээрээ цаашаа юу болж үү гэж харъя. За энэ ч одоо бид нар тухайн үед юу болж исэн бэ гэхээр тухайн үед за энийг бүтэн зураас болох чи. За тухайн үед энэ тааз үн маань энэ 0.24 мөнгө хавцаа байсан. А тэгвэл шал үн маань за энийг тэгвэл шал үн маань энэ хавцаа байжээ. Ингээд энд сэтлэлт явагдаж. Нэг ёсондоо нөгөө бид нар үүсэд дээдлийнхээ айлыг энд сэтлээд яваад орчих. За ингээд бүр тодорхой болгоч. За ингэж явж ороод одоо тэнгууд энэ хуучин тааз болж исэн үн маань тийм одоо энэ үн маань шал болж хувирна. Шал болж хувирна. Энийг одоо бүгдээрээ шал болгоно. За энэ маань ингээд шал болоо хувирчлаа. Тэнгууд дараагийн тааз үн хаан би болсон гэхээр дараагийн тааз үн за энэ ч мөргөөд мөргөөд буцаад
дараагийн таз үн инча болж өгч, тийм үү? Үн тэнд очиж мөрөглөө. За одоо энэ маань таз үн учраас бүгдээрээ улаанаар тэмдэглэнэ. За энэ ч таз үн мөргөөд энэ тазаа дийлсэнгүй. Дийлсэнгүй ч гэсэн буцаад энэ шал үн рүүгээ орж ирээгүй байгаа үз. Энэ шал үн рүүгээ орж ирээгүй учраас энэ таз үн маань Аха бид нэр энэ ча шал үнэ тавьж өгнө. Шал үн маань одоо энд орж ирж байна тийм үү харж байгаа үз. За энийг ногоон өнгөөр өгчий. За ингээд шал үн маань энд ингээд дээшээ доошо дээшээ доошо consolidation гэж бид үздсэн тийм үү. Үн ерөөсөө доошо дээшээ ингээд хэлбэлзэл. За энэ ча нэг удаа сэтэлсэн байна. Одоо нөгөө бид нар түрүү үзсэн бүр дээдлийнхээ айл уур шиг тийм үү сэтлээд буцаад ингээ унаад ороод ирсэн учраас за энийг бол ерөөсөө сэтлэлт гэж тооцохгүй энд ингээд дээшээ доошо нэг осондоо ийм арилжаанууд явагдажгаад за энэ ча 044 мөнгөн дээр 4 сарын 15-ны хавцаа сэтэлж гарсан байна тийм үү энд сэтлээд гарчиж За яг сэтэлж гарсан хэсэг нь энд байна. За энд ингээд дээшээ сэтлээд гарч. За одоо төгөнгүүд бидний нөгөө тааз үн маань буцаад шал үн болж хуурж байна. За бүгдээрээ ингээд одоо дээдлийнхаа тааз үнийг бид нар 50 тийм үү. Тааз үн энэ 0 54 мөнгө 48 дээр очиж мөргөж. За энийгээ бүгдээрээ улаанаар тэмдэглэчихнэ. За ингээд улаанаар тэмдэглэчихлээ. За ингээд байж байгаагт энд ахаад нөгөө шал байсан үнэ алдаад энэ маань нэг хэсэг улаан болж хувраад буцаж дээшээ гараад одоо энэ шал болж байгаа үнэ маань ерөнхийдөө бол энэ компани хувьцааг одоохондоо барээд байж гэнэ гэж ойлгох нь. Тэгэхээр одоо бид нар ерөөсөө харахаар арилжаа гэдэг маань яг энэ дээд доод үнний хязгаар дотор ерөнхийдөө явагддаг тийм үү. Энэ чартын хэлийг ингэж ойлгодог байхын ашиг нь энэ байх нь. За энэ ч одоо бүгдээрээ нэг сони юм. За энэ бол Вовцо стокийн группийн тоглолт байж. Бүгдээрээ энийг устгах ингэч. Энэ бол арилгаж гэн би Вовцо стокийн группийн тоглолт байжээ. За ингэнгүүд энд Вовцо сток гişүүдтэй. За энэ ч 0.17 мөнгөний хавцаа ав гэдэг сандлыг тавьсан. Яагаад гэвэл энд үн нэг удаа эргээд хоёр удаа эргээд ерөнхийдөө энэ хавь бол саппорт тийм үү шал үн болж ирсэн учраас гişүүдтэй энэ хавьд ав гэдэг үнийн санал тавьсан. Гişүүд давлаа. Дээшээ сэтэлж явлаа. За энд ингээд дээшээ өсөөд шал үн энд би болонгод манай гişүүд энэ хоёрын хооронд зараад ашгаа авч эхэлсэн. Ерөөсө группер тоглохын гол бол ойлгох зүйл энд. Тэгэхээр энэ 17 мөнгөн дээр 19 мөнгөн дээр авсан улсууд өнөөдөр 40 мөнгөн дээр зараад нөгөө улсууд маань баг мөнгөө нуглаад ашгаа авцсан биш. Ашгаа авангуута энэ хавьд ахиж үнийг тогтоон барих ийм процесс бас явагдсан байна. За манай гişүүдийн тусламжтайгаар за ингээд үн өслөө гişүүд маань ахаад энд зарлаа, ахаад энд зарлаа, тийм үү? Ерөөсөө группийн тоглолт гэдэг одоо жишээлбэл группийн тоглолт гэдэг маань ерөөсөө л за энд ингээд за энийг буруу зурчлаа. За энд ингээд ташуу ташуун нөгөө даун тренд гэдэг зүйл маань байжгаад буцаж ап тренд болоод манай гişүүд орж ирээд ингээд энэ дахиад даун тренд болоод ерөөсөө энэ хувьцааны давтамж нөгөө группер тоглохын давтамж ерөөсөө энэ гişүүд энэ давлаа энд зарлаа ахиж авлаа зарлаа ахиж авлаа ерөөсөө энэ үнийг энэ доотлын Энэ ногоон зураснаас доошо унахгүйгээр
Group гэдэг маань ийм хүчтэй тоглолт хийдэг байхгүй юу? Группийн гайхамшгүй. Энд бид нар бол хангалттай аваад одоо бол үндсэн мөнгө аль ужаа гаргаж аваад тийм үү? Ашигнаасаа буцаагаад энэ үнийг өсгөх зорилгоор нэг ёсондоо хамт олно. Группээ дэмжих зорилгоор энд зарсан мөнгнөөсөө энд багахан хэмжээгээр тийм үү? Буцааж авч туслаад ингээд явдаг. Энэ группийн тоглолт бол одоо явгадаа бид нар энэ 54 дээр ерөнхийдөө бүгдээрээ зараад гарцсан. Ингээд 17 20 мөнгөн дээр авсан улсууд 1.5 одоо хувийн ч юм уу 150% ашиг хийсэн байгаа шүү дээ. Энд тэгэхээр тэр өдөр 2.7 сая хувьцаа зарагдсан нь харж байна уу? Энд 2.7 сая хувьцаа зарагдчихэ. 2.7 сая гэдэг маань нэг сая гаруй доллар бор нэг сая 3-400 мянган доллар энд эргэлтсэн байна л да. Тэгэхээр энд авсан улсууд энд ийм хангалттай худалдаа авах тийм сонирхол байгаа учраас зараад ингээ гараад бид нар энэ тоглолтыг үл ерөнхийдөө зогсооцсон. За ийм байна. Resistance support-ийн хувьд. За бүгдээрээ ингээ дараагийн ууц руугаа шилжчихъя.